Хүний дэд ах Батнасан танд орчлон 3 дарсан онцгой баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл хөргөн тогтун баяр дүү анх туяа нараас нь гэсэн хүндэтгэл илгээснийг нь зориулан уламжлахаар ах руу залгаж байгаа. Баруу. Бана. Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Сайхан үлжиж байна уу та? Сайхан сайхан үлжиж байна уу? Сайхан. Батнасан мөн үү? Аа мөн байна. За, Батнасандаа өнөөдөр ингэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргье. Аа за баярлалаа. За, гинтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За за манай эхнэр юм болоо. За, үгүй байна. Хамгаас хайртай хангаар сайхан ахда төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Уул шиг нөмөртэй, ууж сайхан сэтгэлтэй, аавын удмыг залгамжлагч, ард дүшиг тулгуур болсон ах минь. Дүү бид нараас сан хариу нэхээгүй, ядарч байна гэж гомдол нэхээгүй, унаж бүдэрч явхад үргэлж дэргэж дүшиж тулж явдаг ах минь та. Энэ орчлонгийн хамгийн сайн хүмүүн хүний дэд ах минь юм шүү. Хамгийн сайхан ахда гэр бүл амьдрал хайртай бүхэнд наас жаргал эрүүлгийн хорвоогийн хамгийн сайхан бүхнийг өрөөн хүсье. Ах минь сансандаа хур сарвааснан атгаж сар нарны хорвоогийн сайн сайхан хурм мөчрийг дандаан хожин жаргаж яваарай. Хүний дээр ахаараа омогшиж бахархаж явдаг шүү. Ахдаан аз жаргал хүсье. Эрүүлэг элбэг дүүрэн бүхнийг өрөөн хүсье. Хайртай шүү ахаа. Төрсөн өдрийн баярын мэнд гэж таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл дүү анх туяа хөргөн хөө догтун баяр нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Аа за за та баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа та сайхан дүүнер та зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ л мөчөд сонсъё. За дүүнерт баярлалаа. Хайртай шүү. Амьдралд нь аз жаргал сайн сайхан хүсье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхмийн дээд хүний дээд ахта нэгэн сайхан дуун цацлаар бэлэг барьж төрсөн өдрийн баярын бэлэг болгон зориулсан байна. Та минь харин утсаан саргалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсороо. За тэгье. За. Би ахтай хүн. Бид азтай хүмүүс. Андууд ачаа явахад зэмлэж залгаах байтэнд би. Адгад сөрүүдэлбэл алганы амт үзүүлэх ах байтэнд би. Алдаж энтгэд учирлаж ухааруулах ах байтэнд би. Аргаа баран өр үдэхэд аргадаж тайтгаруулах ах байтэнд би. Аяг дээр өдөр шаналхад асарч энэрх ах байтэнд би. Айж дүгшгэд минь элгэндээ наах авахд надад би. Азтаа удаа явахад баярлаж багтах ах бидэнд би. Бардам давлин явхад ухаанаар андарах ах бидэнд би. Ахтан энэ хаваад дэлхийн хүмүүн зээг дүшиж биднийхэн бахархал болон мэндэлсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Нандин сайхан түүх бүтээлцэж яваарай. Таньда төрсөн өдрийн баярын мэнд дүүрэн жавхаа дүүрэн бахархал ах минь. Зулайг минь гიშгэж төрсөн юм болохоор заяа минь үргэлж дардан байдаг шүү. Ахынхаа хайранд өссөн юм болохоор алтан дэлхий алганд багтдаг шүү. Нөмөртөн жаргаж мөрөнд нэрхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдэн байдаг шүү. Ах минь дээ. Ороод жөгсөх амьдралын нугчаан ухаарл хайрл гэж ээжим нөгчдөө алдаж унахын аль ч байлаа гэд аргадж зэмлсэн түшиг ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнд нэрхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань бүлээн байдаг шүү. Ах минь дээ. Аавын хайраар очилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Эргэлүүлж налгаруулж ивэлэн хайлдаг гэж инхний сэтгэлдэн дүнрэн хайрладаг. Хорвоогийн олон ажнаас дүүгэн хамгаалж галгалдаг. Хоёрхан үгээр ухаарл хайрладаг бидний л ах минь. Зэмлэхэд тань дүүнэрэн дуртай. Зэмлүүл чимээх ахтай байх дэндүү сайхан. Унаж алдахад минь ухааруулдаг. Орчлонд хад суусан бидний түшиг. Мишээ чимээх ноён оргил миний л ах. Ахын тухай шүлэг тийм олон байдаг гэж ачлал таны минь сайхныг амьдрал өрөн хэлээд өгдөг болохоор тэр биз. Хайртай шүгдэг үгийг үргэж хэлдэг гэж харцны тэн дулаан элчнээс мэдэрдэг юм шүү. Хамгаас хайртай ахта хан цэнхэр өрслөн дэрсэн хамгаа зэрэгэн баяр өдөр төрсөн өдрийн баярын минь төргий ахта. Ингэртэн эрхэлж өссөн юм болохоор эцэг шөнөөр нь үнэрийг нь сандагсан, эргэх хорвоод дүүдэл бүхийсэн, элэгэн холбоотой хангар ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнгөн эрхэдэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү. Ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөнгөн эрхэдэхэд наран хүртэл ойрхон ах минь, эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү. Ах минь дээ. За сайн сайхан бүхний дээдийг хүндэтгэн байж хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа баяртай. За баярлалаа. За сэтгэлийн гэрхэн бэлгийг ахта хүндэтгэн дээдлэн зориулсан дүүнэртэн дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн байж хүсье.